зээлийн хөвг болохоор зөв манай улсад байж байгаа мөнгөний эрэлт нийлүүлэлтээр тодорхойлгож байгаа. Мөнгөний нийлүүлэлт бас одоо хадгалалтын хэмжээ бол зээлийн эрэлтээс бол маш бага байдаг. Тийм учраас одоо зээлийн хөв өндөр байж байгаа. А мөн түншлэн одоо гадаад зах зээл дээр бидний одоо манай улсын рейтинг мөн түншлэг түүний дагаад баг сахуугийн байгууллагын рейтинг бол бас тийм сайн биш байна. Тийм учраас энэ рейтингийг сайжруулахын тулд одоо макроденскийн байдал гэхмчлэнгийн энэ зүйлсээ одоо бодлого тогтоочдод засаж явах хэрэгтэй. Хөрөнгө оруулалтынхаа орчныг сайжруулах хэрэгтэй. Ингэж л бид нар зээлийн хөв буурах болцоо нэгдэх юм аа. Өөрөвлөл захиргааны аргаар биш, зах зээлийн аргаар бууруулал энэ нь илүү тогтвортой гэж ингэж харж байгаа.